За одоогоос хоёр жилийн өмнө 2021 оны 12 сарын 6-нд Монгол Ардын намын 30 дугаар их хурл хуралдаж энэ авилгалтай тэмцэх ажлыг ер нь бол бас эхлүүлнэ гэсэн том мессежийг өгчсэн. За магадгүй тэр үед бас олон хүн эргэлзэжсэн баг. А өнөөдөр бол энэ авилгалтай тэмцэх үйл явц нь эргэцүү хүрээнд бол бас маш том эргэлтүүд ирж байна гэж ингэж харж байна. 30 жил энийг ярьсан боловч 30 жил зүгээр ярьснаас өөр юм хийгээгүй байсан энэ үйлдэл өнөөдөр харин ажил хэрэг болж байна. Өнгөрсөн оны 12 сард батлсан тэр эрүүгийн хуулийн өөрчлөлт гэдэг бол өөрөө авилгалтай тэмцэх маш том эргэцүүн том өөрчлөлт орсон юм бил. Жидүүгийн гэмтрэхт оролцсон гишүүн хэдэн жилийн ял авлаа. А өнөөдрийн эрүүгийн шинэ хуулийн өөрчлөлтөөр хэрвээ тийм зүйл хийх юм бол 12-оос 20 жил гэдэг маш том зүйл одоо ингээ яригдчих жишээт. Тэгээд ард түмний дунд одоо энэ ургийн мод энэ ууж хандгүй энэ сан нээгдэх болгонд л ард түмний ус босч ирсэн шүү дээ. Бүх сангаас л одоо энэ улс төр нөлөө үхэн этгээдүүд түүний ар гэр ахトゥ амраг садан үр хүүхэд бүгдээрээ шавцсан. Олон боломжуудыг үгүй хийсэн юм бил. Би энэ хөгжлийн банкны жишээг бүрэн жишээ татмаар санагдаад байд. Монгол улсын ерөнхийлөгч нь хөгжлийн хүнсний хувьсгал хийнэ гэж 5 жил хийхэд Монгол улсын хэмжээнд энэ 3 сая 300 мянган хүний хүнсийг хангахад 1.8 их найд төгрөг хэрэгтэй юм билээ шүү дээ. А гэтэл хөгжлийн банкны энэ салаагаар урсгасан мөнгө нь 1.8 их найд байх жишээт. Тэгэхээр ийм их боломжууд энэ ашиг сонирхлоо зохицуулж чадаагүйгээс бас байсан юм билээ. Ард хүмүүс бол одоо өвөл тойргороо яваад уулзчахад үнэхээр энэ жидүүгийн энэ нүүрсний энэ хөгжлийн банкны хулгай гэдэг ер нь Монгол улсад ирээдүй байна уугүй юу гэдэг дээр маш их эргэлзээтэй. Ийм юм яанда гэсэн ийм байдалтай байсан. Энэ харин эрүүгийн хуулийн өөрчлөлт энэ бүх зүйлүүдийг хараад ер нь бас нэг юм наашаа эргэх гээд байна уу та гэсэн ийм бодолтой болж исэн юм бил. Тэгээ энэ үеэр ч гэсэн энэ хуулийг ард түмэндээ бас ярьж танилцуулж байсан. Ийм хууль өргөн бариад хилцүүлж эхэлж байгаа. Тэгэхээр цаа нэг хүмүүс наадхаа нэг яаралтайхан батлаараа дэмжиж өгөөрэй гэсэн ийм зүйлийг ард иргэд хэлжээсэн. Тийм учраас энэ хуулийг бол одоо энэ парламентаас дэмжиж ингэж гаргахын зүйтэй байна гэж ингэж бодож. За ер нь бол тэгтээ явж явж төрд ажиллаж байгаа хүн болгонд мэдээлэлд ойрхон байх. Энэ боломжийг нэг ашиглавал өөрт ашигтай байх. Ийм юмтай алхам тутамдаа өдөр тутамдаа тулжил явдаг. Тэрийг өөртөө ашиглах уу? Ард түмэндээ тэр боломжийг ашиглуулах уу гэдэг энэ сонголтын өмнө төрийн бүх албан хаагчнаар л байд юм а. Тэгэхээр энэ төрийн албан өчигдөр батлсан тэр төрийн албан хаагчийн ёс зүйн хувьч гэсэн энтэй бол би бас цаагаараа уйлдэж байна гэж ингэж харж байгаа. Эрүүгийн хууль, энэ одоо ашиг сонирхлын хууль, за төрийн албан хаагчийн ёс зүйн хууль гэдэг. Энэ бүгдээрээ энэ төрийн албан хаагчнаар бол бас энэ ашиг сонирхлол хол байх энэ том зүйлийг бас нээж өгж байна гэж ингэж бас харж байна. За ер нь бол тэгээд Монголын ард түмэн энэ жидүү энэ хөгжлийн банк, энэ нүүрсний хулгай, тэр тарайлан эрхлэлтийг дэмжих сангаа яригдж байгаа таг болцсон. Тэр бас л буун булхайл байгаа. Тэгээ энэ болгоныг хараад үнэхээр одоо төвчгэ болоод энэ талбай дээр гарч ирсэн. Ямар хувь юм болсон бүгд таавд бүгдлэхнээ мэдж байгаа. Гэхдээ энэ бол одоо зүгээр намжтсан байгаа болохоос биш. Энэ зүйлийг ийм зүйл болж байгаа гэдгийг энэ Монголын ард хүмүүс бол мартаагүй байгаа. Мартахгүй байхаа. Тэгэхээр цаашид ийм зүйл гарахгүй төлөө энэ Монголын төр ард иргэдийнхээ өмнө бас нэг хүндлэгдэх тийм орон зайтай байх энэ л одоо том зүйлийг энэ хууль эрх зүйн хувьд бас өөрчлөлт орж ийна л гэж ингэж бас харж байгаа гэдгээ би дэмжиж үхэлье гэж ингэж бодсон юм байна. Баярлалаа. За. Өдөр утгшон дэмжиж үхэлье.